ачааны хэмжээг иргэн байгууллагын зөвшөөрлийг хангах сэргээхэд гэмтэргийн хатан мөнгөний төлөвлөлт болоод үлдэх шинэ үйл ажиллагаанд байгаа таавал бахархад таавал ажлын зөвлөгөөг хийгээд навигативын шийдвэрлэлийг хийсэн. Байцаагалаг бол 1946 онд үүсэн байгуулагдсан. Одоо өнөөдөр бол түүх 79 жилийнхээ ойг тэмдэглэжээ. За их хичээл 80 жилийн арга хэмжээг ухтаж сагсан бөмбөгийн уламжлалт тэмцээн зохиогдож байна. Сагсан бөмбөгийн уламжлалт тэмцээн маань үндсэндээ 1996 онд буюу Мөрдөн байцаах газрын 50 жилийн арга хэмжээнээс хойш тасралтгүй зохион байгуулагдж байгаа уламжлал бостон зохион байгуулагдж байгаа ийм тэмцээн уралдаа. За өнөөдрийн байдлаар Төв орон нутгийн 5 бүсээс авилгалтай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газрын, цагдаагийн ерөнхий газрын мөрдөн шалгачийн байгууллагуудын аль багш нарын дунд болж байгаагаар онцлог гэж үзэж байна. Бидний хувьд бол нийгмийн хар бараан дандаа болж өгөхгүй нууц талдаараа үлдсэн хэргийг мөрдөн шалгадаг. За өдөр шөнө цаг наргүй аль багш нар маань ажилладаг учраас хамгийн сайхан мөч нь бол тухайн үедээ хэрэгээ илрүүлээд хөрсөн иргэний эрхийн сэргээгээд гомдсон хүмүүсийн баярын бишэл тадарсан энэ үеийг харах сайхан байдаг та.